За, сайн байцгаана уу, та бүхэнд шинэ оны мэндийг хүргэе. Америк нэгдсэн улсын Лас Вегас их сургуулийн кампусаас та бүхэнтэй мэндчилж байна. За, оюутан залуучууд, ирээдүйд суралцах оюутан залуучууд, одоо яг 10 дугаар анги, 11 дугаар анги, 12 дугаар ангиа төгсөж байгаа залуучуудад, сурагчдад одоо хамгийн хэрэгцээтэй мэдээллийг та бүхэнтэй хуваалцахад бэлэн болж байна. Тэтгэлэгтэй сурын уриатай сурын цэг MN гэдэг платформ маань бол олон нийтэд ингэж хурж эхэллээ. За, манай платформ нь бол одоо олон улсын их дээд сургуулиудын тэтгэлгүүдийн мэдээллүүд нь байна. За, олон улсын их дээд сургуулиудын бүх одоо кампус, аль сургууль нь ямар одоо багтаамжтай, төлбөр нь хэд байдیں гэдэг тэр мэдээллүүд нь байна. За, дээр нь бол хамгийн чухал гурван төрлийн мэдээлэл агуулж байгаа. Нэгдүгээр нь бол мэргэжлээ хэрхэн зөв сонгох уу гэдэг мэргэжил сонголтыг бол одоо олон улсын шинжлэх ухааны үндэслэлтэйгээр бол мэргэжлийг сонгож гаргаж тест хийж чадж байгаа. За, дээр нь бол хэлний талын бүх одоо олон улсын олон орны хэлээр бол тест өгөж, хэлнийхээ одоо сертификат, тэр бүх зүйлүүдийг тестлэх боломжтой байгаа. За, мөн болвол дээр нь одоо тэтгэлэгтэй хамааралтай, сертификаттай хамааралтай бүх одоо мэдээллүүд нэг дор багтсанараа бол энэ платформын давуу тал нь байгаа маа. Тэгээ 10 дугаар анги төгсөж байгаа, 11 дугаар анги төгсөж байгаа хүүхдүүд маань бол ирээдүйд ямар мэргэжтэй болохоо сонгож манай платформыг ашиглаараа. 12 дугаар анги төгсөж байгаа хүүхдүүд маань бол мэргэжлээ сонгоод, дээр нь олон улсын бүх тэтгэлгүүдийн мэдээллийг нэг дороос авч, одоо ингээд өөрийнхөө тэтгэлгийн гарааны эхлэлийнхаа цэгийг бол эндээс нэгдсэн байдлаар авах бүрэн боломж нь нэгдлээ. За, тэгээд та бүхэнд бүгдээрэнд нь амжилт хүсэн ерөөе. Лас Вегас их сургуулийн кампусаас та бүхэнд мэндчилээ.